Тэгэхээр тэр хөрөнгө мөнгөний аль эсвэл авах ёстой юу? Тэгээд байгаль орчинтой холбоотойгоор энэ уурхай ашиглагдаад дараа нь уурхайн хаалт гэдэг ойлголт ерөөсөө байхгүй. Уурхайн хаалтыг яаж хийх? Тэрнийг төлөвлөсөн байх ёстой. Тэнд 20 мянган хүн 40 мянган хүн амьдарч байна. Тэр хүмүүс тэр уурхай байхгүй болсон цагт цаашаа яаж амьдарч явах вэ? Энийг хэдийд нь төлөвлөх юм бэ? Ерөөсөө манайд энэ уурхайн төлөвлөлт гэдэг ойлголт байхгүй. Энэ хуулинд ч байхгүй. Ер нь Монгол улс цаашаа ингээ газар руугаа уурхааруугаа дайсан орн байх юм уу? Аль эсвэл өөр салбаруудаар хөгжүүлэх юм уу? Хаана очиж бид нар хазаараа татах юм? Юун дээр очиж асуудлаа шийдэх юм бэ? Яг маш их том олон асуудлууд байна. Өнгөрсөн хуулинд хоол зохицуулсан юм бол хайгуулын лиценз, хайгуулын төвшөнд асуудлыг зохицуулаад ашиглалтын төвшөнд бүр цаашаа боловсруулалт тэр төвшин ерөөсөө зохицуул байхгүй. Өнөөдөр уурхайн салбарт боловсруулалт ажиллагаа хийж байгаа тийм ажил бол ямар зөвшөөрөхгүй. Бид нар тухайн үедээ цагийн эмэлс үнэхээр тэр үед харийг удаатай ашигтмалтаа хуулиад өнөөдөр Монгол ашигтмалт дэлхийн ашигтмалтын зэрэг зургаар болж ирэхэд тийм хуулитлог хэрэгтэй байна. Зөвхөн тэр амтмалтлаа энэний тэр яамд төрийн ажлын хүрээний асуудлаас шийдэхэд ямар ч байхгүй.